Өчигдөр гэрх мэтээ Монгол үндэсний олон нийтийн телевиз нээлттэй хором хилцүүлгийн цаашын дугаарыг 600-ын их студиэс үзэж та бүхэндээ шүтгэрэхэд бэлэн боллоо. Монгол улсын засгийн газрын төлөөлөл бүгд найрамдах хэвээр ард усад айлчлал хийгээд ирснийг та бүхэн мэдж байгаа. Өнөөдрийнхөө хилцүүлгээр энэ сэдвийн хүрээнд буюу хөрш орнуудын хамтын ажиллагаа гэсэн сэдвээр ярилцахаар студиэд зочтой ирсэн байна. За, юун түрүүнд зочтой танилцуулъя. Сангийн сайд Жавхлан. За, эдийн засагч Наранбаатар. За, мөн онц бүгд бүрийн эрхт элчин Ахмад Дипломатч Баярхуу нар студиуд маань ирсэн байна. За, мөн нийслэлийн засаг дарга бүгд удирдлагын захирагч Сумиа Азар, хятадтад судлаач, орчуулагч Баатар хүү нар студиуд ирсэн байгаа. Тэгэхээр юун түрүүнд хилцүүлгээ эхлэхээ өмнө би та бүхэнд хоёр улсын хамтын ажиллагаатай холбоотой товч бичлэгийг хүргэе. Монгол хятадын харилцаа. Монгол улс бүгд найрамдах Хятад ард улсын хооронд 1949 оны 10 дугаар сарын 16-нд дипломат харилцаа тогтоосон. 1949-с 1962 онд хоёр талын харилцаа шинээр төлөвчин хөгжиж, энэ хугацаанд 1960 онд найрамдал харилцан туслалцах тухай гэрээ, 1962 онд хилийн гэрээ зэрэг нэр орны харилцааны эрхцүүний үндэс зүрэг тавьсан олон гэрээ байгуулагджээ. 1994 онд Монгол улс бүгд найрамдах Хятад ард улсын хооронд найрцаг харилцаа хамтлагааны тухай гэрээг шинчлэн байгуулсан. Энэ хөгжүүлэлт гэрээ нь хоёр улсын одоогийн харилцааны эргэцэн үндсийг бүрдүүлж байна. 2003 оны 6 дугаар сард бүгд найрамдах Хятад ард улсын дарга Ху Жинтаогийн Монгол улсад хийсэн төрийн ажлын үеэр хоёр тал Монгол Хятадын сайн хөршийн харилцан итгэсэн түншлэлийн харилцааг тогтоон хөгжүүлэхээр тохиролцсон. 2004 онд Монгол улсын ерөнхийлөгч Баг Бандийн бүгд найрамдах Хятад ард улсад хийсэн төрийн ажлын үеэр Монгол Хятадын хилийн бомб тэдгээрийн дэглэмийн тухай хилэлцээрт гарын үсэг зурсан. 2011 онд Монгол улсын ерөнхий сайд Батболдын бүгд найрамдах Хятад ард улсад хийсэн албан ёсны айлчлалын үеэр хоёр тал Монгол Хятадын стратегийн түншлэлийн харилцааг тогтоон хөгжүүлэхээр тохиролцсон. 2013 онд Монгол улсын ерөнхий сайд Алтан Хуягийн бүгд найрамдах Хятад ард улсад хийсэн албан ёсны айлчлалын үеэр хоёр тал Монгол Хятадын стратегийн түншлэлийн харилцааг хөгжүүлэх дунд урт хугацааны хөтөлбөрийг байгуулсан. 2014 оны 8 дугаар сард бүгд найрамд Хятад ард улсын дарга Си Цзиньпин Монгол улсад төрийн айлчлал хийсэн. Айлчлалын үеэр засгийн газар болон хувийн хэвшлийн хооронд нийт 37 баримт бичигт гарын үсэг зурж, хоёр улсын харилцааны төвшинг иж бүрэн стратегийн түншлэлийн түвшинд хүргэх улс төрийн шийдвэрийг зарласан. Ерөнхий сайд Оюурдны энэ удаагийн бүгд найрамд Хятад ард улсад хийсэн айлчлалыг хоёр улсын харилцааны ажиллагааг тэлсэн шин шатанд гаргасан айлчлал байлаа гэж талууд дүгнэж байна. За, Монгол улсын ерөнхий сайд Оюурдны бүгд найрамд Хятад ард улсад айлчлах үеэрээ бүгд найрамд Хятад ард улсын дарга Ши Жинпинтэй уулзаж хоёр улсын иж бүрэн стратегийн түншлэлийн харилцааг шин түвшинд гаргахаар санал нэгдсэн. Мөн бүгд найрамд Хятад ард улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Лю Кичантэй уулзаж хоёр улсын засгийн газар хоорондын хамтарсан мэдээллийг гаргасан. Бид энэ удаагийн хилцүүлгээрээ Монгол Хятад хоёр улсын харилцаа хамтын ажиллагаа цаашдын хөгжлийн чиг хандлага юу байна вэ? Цаашлаад Монгол улс хөшөнтэй хамтын ажиллагаагаа хэрхэн тэлэх боломж шийдэл байгаа мб гэдгийг онцлон та бүхэндээ хүргэх гэж байгаа юм аа. За, юун түрүүнд сангийн сайдаас асууя. Та бүгд найрамд Хятад ард улсад хийсэн ерөнхий сайдын айлчлалын бүрэлдэхүүн багтаад ирсэн. Тэгэхээр энэ айлчлалын хүрээнд хилэлцсэн гол асуудлууд, шийдэл хүрсэн зүйлс юу байсан талаар эхлээд товч мэдээлэл өгөхгүй юу? Тийм, за, баярлалаа. Хүлээлттэй гэжсэн өрөөмд. За, энэ удаагийн айлчлалд бид өндөр ач холбогдол өгч явсан. Товчхондоо бол бидний хүлээлтээс хавьгүй өндөр юм ааштай уулзалтуудыг дэгэмжлэлтэй зохион байгуулж чадлаа гэж ингэж харсан. За, мэдээж нэгдүгээр онцлог бол одоо өндөр төрлөлтний хамгийн том спортын наадмын нэгдлийн бэлэг одоо өвлийн олимпийн үеэр ажлын айлчлал хийснээр онцлог байлаа. Энд дээр хоёр талаасаа өндөр ач холбогдол өгсөн. За, ярилцсан хилцсэн сэдвүүдийн хувьд одоо мөн л сүүлийн 10 гаруй жил одоо хүлээлттэй байсан, шийдэлд хүрэхгүй байгаад байсан, гацаад байсан хэд хэдэн асуудлуудыг цэцэн байдлаар шийдсэн. За, цаашдаа юу яаж хөгжүүлэх вэ гэдэг талаараа ч сайн ярилцлаа. Тэр нь юу вэ гэхээр манай Монгол улсын маань энэ бүс нутгийн Евразийн энэ хэмж гадаад худалдааны оролцоо хоёр хойд өрштөгөө, хойд өрш, урд өрштөгөө хил залуу улсуудтайгаа гадаад худалдаагаа хэрхэн яаж өргөжүүлэх вэ? За, тэр дундаа энэ одоо гадаад худалдаа нар хамгийн их одоо саад болоод байдаг, өнөөдөр хүрт саад болж ирсэн энэ хилийн бомбтуудын асуудал.
хэлийн боомтуудын одоо нэвтрүүлэн гөрвөлөх чадварыг хэрхэн яаж сайжруулах вэ? За, дээрэс нь хэлийн боомт гэдэг маань өөрөө одоо хоёр улсын дунд байдаг эсийг. За, тэгэхээр боомт өөрөө хизээ яг бүрэн утгаараа эдийн засгийн үүргийг гүйцэтгэдэг үү гэхээр хоёр улсынхаа эдийн засгийн холбоо. Өөрөвлөбөл хоёр улс тус бүрдээ хэлийн цандаа байгаа дэд бүтцүүд нь цаад эдийн засгийнхаа одоо амжилттай холбосноор бүрэн утгаараа одоо энэ боомт гэдэг маань одоо ажиллах учиртай юм байна. Тэгэхээр зөвхөн одоо хэлийн цэгийн солилцлын асуудал ч биш. За, мөн одоо хэл хүртлэх тэр дэд бүтцүүдийн хөгжлийн асуудал, за тэр дэд бүтцүүд маань одоо цаанаа дотоод эдийн засгтайгаа хэрхэн яаж одоо үр ашигтайгаар холбогдож байна. Энэ бүх одоо өргөн утгаар нь ингэж их сайн амжилттай ярилцсан, за мөн зөвшөлдсөлд хүрсэн юм одоо айлчил болж чадлаа гэж харж байгаа. Хэлэлцүүлгийн ихэнд гарсан бичлэгэн дээр ч гэсэн гарлаа. Монгол улсын хувьд бүгд найрамдах татвар улстай хийсэн томоохон ажил бол 2014 оны сүүл дээ. Тэгэхээр 8 жилийн дараа бид сая айлчлаар уулзаад ирлээ. А нийслэл Улаанбаатар хоттой хувьд бол манай хүн амын одоо тэн хагсан амьдарч байгаа бас томоохон хотуудын нэг шүү дээ. Тэгэхээр нийслэл Улаанбаатар хоттой холбоотой ямар асуудлууд энэ айлчил үе яригдв? Ямар гарц шийдлүүд байна? Ямар дэмжлэг үзүүлнэ гэж ярьж байна? За, баярлалаа. Өрөөм дөрвөн нэг үзвчтэй. За, Улаанбаатар хот бол манай нийт улсын хүн амын талуулын 5 хувь амьдарч байгаа нэг эдийн засгийн томоохон та зөвсөлбөр. Мэдээж Улаанбаатар хотод шийдэх ёстой олон одоо ажлууд бол байгаа. Мэдээж энэ төсөв санхүүгийн боломж олцоо, хөрөнгө оруулалтын боломж олцоо хомогдвол байгаа, хаалттай байгаа одоо энэ цаг үед бас хотын хөгжлийн асуудал гэдэг бол ихээхэн одоо тийм зөв шийдвэр, улс төрийн шийдвэр гарсан юм үр дүнд одоо бод төр бий болдог. За, энэ үед бол өнөөдөр Монгол улсын одоо ерөнхий сайдын албан ёсны одоо ажлын айлчлал өдөрөнд хатар тусад 5 хоног үргэлжилсэн. За, энэ бүрэлдэхүүн бол бас хотын удирдлагыг бас явхан зүйтэй гэдэг юм шийдэлд нь гарсан байгаа. Тэгээ энэ шийдэл нь ялангуяа хүн амын 50% амьдарч байгаа Улаанбаатар хотод Монгол Улсын засгийн газрын зүгээс онцгой ачаалбагд өгч удаа бас ажиллаж байгааг энэ тод илэрхийлээ гэж би өөрөө бодож ингэж удаа бас ажилласан. За, ер нь хотын одоо хэмжээнд хийгдэх хамгийн гол одоо асуудал бол манай эргэжчихсэн мэдж байгаа Улаанбаатар хотын төвчлэлийн асуудал бол бас бүх толгомж байгаа асуудлын одоо нэгдүгээр нь тавигддаг. Тийм учраас энэ төвчлэлийг шийдэхин тулд Монгол Улсын ерөнхий сайдын зүгээс ч онцгой ачаалбагд өгч үндэсний хороо байгуулж засгийн газрын зүгээс одоо Улаанбаатар хотод төсвийн орлогыг одоо жишээ нь хотод хөрөнгө оруулалт хэлбэрээр 420 тэрбум төгрөг үүсвэрийг хотын төсөв санхүүд нь одоо хөрөнгө оруулалт хэлбэрээр дэмжлэг болох үүднээс нь одоо бас шийдвэр гаргасан. За, их хурлын зүгээс бол Улаанбаатар хотын эрх зүйг одоо бас онцгой анхаарч дэмжсэн гэдэг. Үнэхээр их хурлын засгийн газрын төвшөнд бол дотооддоо бид нар бол хот төрөл онцгой анхаарч байгаа гэдгийг олон улсын төвшөнд бол харуулсан ийм үйл явдал бол 21 онд болж өнгөрсөн. За, 22 онд бол энэ ерөнхий сайдын бүрэлдэхүүнд ороод дарамт татард улсын талтаа хэдийн сар тахалтай байсан ч за, олимпийн үеэр дэлхийн олон одоо бас удирдлагууд ерөнхий сайд ерөнхийлөгчрийн хэмжээнд бас энэ том арга хэмжээг зохион байгуулсан нь ялангуяа бидэнд бол бас олдож байгаа томоохон боломж байсан. Энэ боломжийг бид нар бас зөв үр дүнтэй цаг хугацаатай уралдаж бас оновчтой багийн зохион байгуулалтыг бас удирдлагын ерөнхий сайд бас сайн зохион байгуулсан гэдэг дотор бас дүгнэж байна. За, мэдээж толгомж байгаа сайн жолтон ярьдаг сэдвүүдийн хүрээнд бол манай Улаанбаатар хотын хоёр том одоо төслийн асуудлууд энэ ярины шийдвэрт бол орсон. Үнэхээр олзуурах хөштэй зүйл болсон. Нэгдүгээр нь энэ Улаанбаатар хотын нийтийн тээвэр, чин нийтийн тээврийн хэрэглээлийг одоо нэвтрүүлэх буюу орчин үеийн хэллэгээр нь одоо гол төргийг гүрэн байгуулах боломж хэлбэрээр нь хотын газар чөлөөлөлт зардал санхүүг одоо хэмнэсэн цаг хугацаа хэмнэсэн ийм шийдлийг бол бас гаргасан нь сонирхолтой. Тэгээ энэ төсөл бол нийт 5 жилийн хугацаанд 50 орчим километрийн одоо 3 чиглэл 50 орчим километр үргэлжлэх ийм одоо нийтийн тээврийн шинэ одоо зохицуултыг бол оруулсан байна. Энэ төслийг бол дэлхийн олон хотууд гэсэн сүүлийн үед бол хотуудынхаа хөгжилд бас их ашиглаж байгаа ийм одоо бас шийдэл. Тэгээ энэ шийдлийг удаан татварлуулсан талаас ялангуяа хөгжилтний хорооны зүгээс бас онцгой анхаарч Улаанбаатар хот хүн амын 50% амьдарч байгаа Монгол улсын одоо нийслэл бид нар бүх талын нэмжлэг үзүүлэх юм бас илэрхийлж хэлсэн нь энэ нь одоо бас айлчлалын гол ажлын нэг ширж байгаа. Нөгөө талд нь Улаанбаатар хотод одоо шинэ аюулгүй гурван гарцтай. Ер нь манай Улаанбаатар хотод одоо шинэ газар л осол одоо хэмжээний томоохон асуудал хэрвээ тулгарсан тохиолдолд бид хүн амынхаа одоо энэ эрүүл юутай амь настай холбоотой, эд хөрөнгөтэй холбоотой гарцуудыг шийдэхэд бол гурван гарц дээр бол ер нь годамжтай гараа төвжрнэ л гэсэн. Тэгэхээр тойрог зам гэдэг бол ер нь үндэсний аюулгүй байдлын хэмжээнд ялангуяа манай хотын иргэдийн амь насыг одоо за дээрэсний зардал үүртэйг цаг хугацаа хэмнэх үүднээс бол
нэг талдаа 3 одоо урсгалтай 2 игнээ буюу нийт 6 одоо тийм урсгалтай тойрог хурдны замыг бас хийж хэрэгжүүлэхээр бидний орж байгаа. Тэгэхээр энэ шийдэл бол өөрөө бас их цагийн болсон зөв шийдлээ гэж одоо бодож байгаа. Тэгээд 2 томоохон төсөл хөтөлбөр Улаанбаатар хотод одоо хэрэгжиж эхлэх болж байгаа. Энэ одоо альчлал бас бол үрдүн гэж би хотод ойлгож байна. Тэгэд бүтцийн хүрээнд бол шийдэгдэх молон асуудал дээр бас хүлээлт үүслээ. Бүгд нарийнхтад ард улстай хамтрах тэр боломж шийдэл нь бас энэ альчлалаар бүрдлээ шүү дээ. Энэ асуудлаар бид бас үргэлжлүүлж илүү дэлгэрэнгүй ярилцах болно. Тэгэхээр хамгийн гол нь бас бүгд нарийнхтад ард улсад ерөнхий сайдын хийсэн энэ альчлалын хүрээнд бол дэд бүтцээс гадна бонтын шинжилгээг хүлэх тал дээр илүү анхаарал хандуулах тэр боломж нөхцөл нь бүрдлээ гэж харж байна. За ер нь бол олон улсын тал дээр яг энэ удаагийн альчлалыг хэр зэрэг харж байгаа юм бэ гэдэг талаас бас баярхуу судлаачаас асуумаар байна. А манай бас төрийн удирдлагууд 2018-19 онд сүүлийн жилдүүдэд альчлал хийсэн ерөнхий сайд ерөнхийлөгчийн төвшөнд. Тэгэхээр энэ удаагийн альчлалын гол онцлог нь юу байна гэж бас харж байгаа вэ? Тийм ер нь Монгол хэдтэй хооронд бол дээд төвшний хэлцэн альчлалууд бол тогтмолчихсон. Хоёр урсгалтай болсон. За яг хоёр ер нь статистик тоог харах юм бол Монголын талаас төлхөө альчсан байдгийг. Монголын төрийн 3 өндөрлөг. За гэхдээ ер нь талаас нь бол урсгал юм тэнцвэр байдалтай байж байна. Тэгээд ер нь цар тахлын үеийн одоо хүндрэлийг даван туулж байгаа. Тэгээд энэ хүндрэлтэн энэ цар тахлын үед бол цоош нь олон улсын харилцааны дэг тогтоох гэж байна. Олон улсын харилцааны өөр их агуулга хэлбэр нь өөрчлөгдөж байна. Их хурдтай болж байна. Ийм нөхцөлд альчилж байгаагаараа онцлог байлаа гэж. Тэгээд яг нь бас өмнөх ерөнхийлөгчийг үгүйсгэж болохгүй байна. 30,000 хүний дипломат гэж шинэ бодлогыг гинт нэвтрүүлсэн шүү дээ тийм ээ. Тэр бол 2020 оны хавар гинт альчлаад шийдчихсэн юм асуудал байгаа. Тэр бол хятадын ард түмний зүрхэнд төрсэн, зүрх сэтгэл төрсэн бүр 30,000 хүний чинь дипломатын өрөөр Монгол харилцаа харин саарахгүй юу гэж байна. За түүнийг залгаад ерөнхий сайдын саяхан альчлал. Энэ өвлийн олимпийн наадмын үеэр. За дээрэс нь олон улсын цаа дээд зэрэг шинэ хөдөн дан дэвэрчсэн ингээд талууд энэ их гүрнүүд хоёр талдаа гараад айхтар ширүүн тэмцэлж байгаа үед хятадтай хэв санаа нэгдлээ илэрхийлээд улс төрийн ач холбогдлоогөө энэ олимпик дэмжиж очсон юм. Олимпийн наадмыг олон улсын хэмжээний энэ 21-р зууны энэ ойрын жилүүдийн хамгийн том өндөрлөгтний өв нэгдлийн бэлэгдэл гэдэг утгаар ач холбогдлоо очлоо. Тэгээд завсарт нь ажлын альчил хийчлээ гэдэг бол өөрөө ач холбогдол юм. Тэгэхээр яг манайх бол энэ олимпик бас их зөв зөөтэй ардын дипломатын үнс харах хэрэгтэй. 2008 онд Бээжинд зоны олимпик болоход бол олимпийн нэлтэнд тухайн үеийн гэлэгчинхээр очижсэн шүү дээ. Энэ чинь бас том ач холбогдолтой үйл явдал. За өнгөрсөн 100 Токиогийн олимпик Монгол улсын ерөнхийсэд бас очсон. Тэгэхээр энэ хэвлэл мэдээлэлээр шуугаад байгаа монголчууд санал бодлоо төлөөтэй илэрхийлээд яриад байгаа олимпийн наадам үзэх гэж явсан юм шиг ийм сэтгэл бол бас нэг талын туйлшрал юм л да. Энэ бол ардын дипломатын том үйлс гэж харах хэрэгтэй тийм ээ. Ер нь хүндрэлтэнд бол энэ харилцаа хурцтсан үед дан инх тавны асуудал шийдэгдэх гэж байгаа үед эсвэл хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоох болсон, харилцааг сайжруулах болсон тийм тохиолдлуудад бол дандаа энэ төмөр спортоор дамжиж харилцаа сайжирсан юм түүх байдаг. Монгол хятад хоёр чинь 60-аад оны дунд үеэс муудалцаад соёлын хөвсгөл үед харилцаанд бүр зогсоод 70-аад онд зогсон гойжгаад 1983-нд харилцаа сайжруулах анхны алхмыг Монголын тамирчид хятад очиж бие тамирын тэмцээнд оролцож эхлүүлсэн байдаг байхгүй юу. Тэгэхээр өдөр бие тамир гэдэг чинь ямар том үйлс вэ? Тамирчин гэдэг чинь спортын тамирчид гэдэг чинь ямар том ардын дипломатчд вэ гэдгийг бид ойлгох хэрэгтэй болсон. Тэр бол энэ би ачлын сая ярьчих шиг боллоо тийм ээ. Одоо энэ альчлаач бол бүгд. За Баатархуу судлаачид та бол өөрөө бас өндөр дээд түвшний улс төрөл төр очоод орчуулагч чар синхронд орчуулахыгээд багт нь оролцоог явж идэг. А нэг бол ингээд хөндлөнгөөс ажиглаад судалгаагаа өргөжлүүлээд явж байгаа. Тэр энэ удаагийн альчлал дээр яг өмнөх альчлуудаас юу нь хамгийн төлөвхөн онцлог вэ? Яг энэ ажил их одоо Монголын талд хэрэгцээтэй шийдвэр гарсан зүйлтэй гэж онцлох зүйл байна. За архи мөндөд үзэгчд та бүхэнд энэ ороо мэдвшүүлье. За хүндрэлтний эв нэгдлийн бэлэгдэл, спортын их цэнгэл, олимпийн цоны 24-р өвлийн 24-р олимпийн наадам, бүгд найм хатард улсын нийслэл, Ээжийн хотноо
6 хоногийн өмнө хийж одоо ёслол төгөлдөр зохион байгуулалт эд дунд орж байна. За энэ хүү олимпийн наадмын нээлтэнд Монгол улсын ерөнхий сайд оролцсоноор энэ үнэхээр том үйл явдал болно. За энэ хүү айлчлалын Монгол улсын ерөнхий сайд оролцох тухай мэдээлэл гарснаар эхлээд бүгд найм хатарт улсын төрийн ихэнх хэвлэл мэдээллийн байгууллагуудад энэ хүү айлчлалыг өгцсөн нэлээдгүй хэвлэл мэдээллийн мэдээлүүд их нааштай мэдээлүүд түгэн дэлгэрч ирсэн. За энэ удаагийн айлчлалын явцд ч гэсэн бүгд найм хатарт улсын хэвлэл мэдээлэл байгууллагууд цаг тухайд нь энэ хүү айлчлалыг өндөр ач холбогдолтой боллоо. Маш их өгөөжтэй үйл явдал боллоо. Хоёр тал талд харилцан ашигтай ийм хүү маш олон төрлийн яриа хэлцээ хийдлээ гэж өгөөжтэй айлчлал боллоо гэж Монгол улсын төдийгүй бүгд найм хатарт улсын хэвлэл мэдээллийн байгууллагууд дүгнэж байна. Хувь судлаачийн хувьд энэ хүү айлчлалыг бас анхааралтай ажиглаж бас үр дүндээр нь анализ хийж байгаа. Монгол улсын засгийн газрын алсын хараа 2050 бүрт дурдсан. Монгол улсын засгийн газрын Монгол улсын өөрийнх нь газар зүйн онцлогтой буюу энэ байрлалыг ашиглаад транзит Монгол болоход энэ удаагийн айлчлалын маш чухал үр дүнгууд байлаа. Сая жавхлан сайд хилийн бомбын үйл ажиллагааг нэвтрүүлэх хүртэн чадлыг өргөтгөх Монгол улсад өөрсдийн бомбын олон сувгуудыг бий болгоход бол энэхүү айлчлалын ач холбогдол маш өндөр байлаа. Цар тахлын хүндрэлтэй бэрхшээлтэй энэ үед ч гэсэн замын үүд эрээний чиглэлийн төмөр замын нэвтрүүлэх төмөр замын бомб ачаа эргэлт 16.1 сая тонн буюу 21 оны байдлаар мөн 8 орчим хувиар нэмэгдсэн байна. Тэр дундаа бүгд найм хатарт улсын төв хэсэг буюу төв хэсгээс мөн зүүн хэсгээс Монгол улс Оросын холбооны улсаар дамжаад Европ руу явж байгаа энэ экспортын галт тэрэгний элчит буухай галт тэрэгний тоо мөн нэмэгдэж 2870 буюу 15% нэмэгдсэн байна. Тэгэхээр бид энэ хүү альчлалаар буюу цар тахлын дараах эдийн засгийн сэргэлтийн өмнө энэ зөөлөн дэд бүтц буюу гэрээ хэлцээр бомбтынхаа хүртэн чадлыг өргөтгөх бомбтын олон шийдлүүдийг бий болгосноор цаашид Монгол улсын цар тахлын дараах эрчимтэй эдийн засгийн өсөлтөд бэлтгэхэд энэ удаагийн альчлалын хамгийн өндөр ач холбогдол оршиж байна гэж байна. Энэ удаагийн альчлал бол эдийн засгийн хүрээнд бол маш хүлээлт үүсгэсэн асуудлыг эцэслэх боломж нь нээгдэж байна гэж бас харж болохоор байгаа. Эдийн засгийн хувьд бас ямар байр суурьтай байгаа вэ? Тэгэхээр засгийн газрын зүгээс улсынхаа эдийн засгийг сэргээх 6 шинжлэх том зорилтууд одоо хэрэгжүүлэхээр зорж байгаа. За үүний одоо хамгийн чухал хэсэг нь бол бомбын одоо сэргэлт байна. За бусад аж үйлдвэр, за төрийн институцийн чадамжийг сэргээх гэхэд олон зорилтуудыг бол тарина. Бомбын сэргэлт яагаад одоо чухал байна гэхээр худалдаа бол ерөөсөө эдийн засаг. За бид Оросоос бол одоо Оростой бол биднийд нэр одоо бол эдийн засгийн хувьд бол төлөвийг харилцаа сайтай биш шүү дээ тийм. Гол худалдаа авч маань хятад. За тэгэхээр бол Монголын эдийн засгийн гол бүтц бол ерөөсөө уулуурхаан бүтээгдэхүүн байна. Зис, нүүрс одоо төмрийн хүдэр гихмэд одоо овор хэмжээ ихтэй бараа бүтээгдэхүүнийг хятад улс руу экспортлж за жилдээ нэг 8-9 орчим тэрбум одоо долларын экспорт хийж ингэж одоо улсынхаа эдийн засгийг үнэхээр чирж явж байгаа. Төвний дотор нь нүүрсний салбар. Жишээ нь одоо төмөр замгүйгээс болоод одоо сүүлийн 10 жилийн яхаа байли 14 оноос хойш гээд 100 гаруй тэрбум долларын экспортын орлого алдсан. За 10 орчим тэрбум долларын хатур хураамжийн орлого алдсан байж байгаа. 10 орчим тэрбум доллар гэдэг бол зүгээр жишээ хэлэхэд Улаанбаатар хотын 290 мянган айл өрхийг энэ одоо гэр хоролд байгаа айл өрхийг нэгнээс нь нэгж төрг авахгүйгээр хоёр өрөө байранд оруулах ийм л мөнгө. Тэгэхээр ямар хэмжээний ач холбогдолтой одоо айлчлал болсон нь үнэхээр харагдаж байгаа. Ягаад тэгэхээр хоёр улсын одоо төмөр замуудыг холбох цэгүүдийг тохирж идэлсэн шүү дээ. Би төмөр замаа барьчаад холбох цэггүй нэгэн одоо хугацаа алга. Тэгэхээр бол одоо зөв энэ талаас нь харахад бол маш өндөр ач холбогдолтой айлчлал боллоо гэж харж байна. За ер нь бол манай зочид бүгдээрээ ерөнхий бол тайлбараа төгс. Одоо би нийт дундаас нэг асуулт асууя. Бүгдээрээ өөр өөрсдөө байрсараас авч байгаа хариулаасаа гэж хүсэж байгаа. За сая манай зочид ч гэсэн хэлж байна. Олимпик бол спорт бол өөрөө юм нэгдлийн бэлтгэл. Энд очиж байгаа хэдийгээр тамирчид спортын хамжилтаар өрсөлдөж байгаа юм шиг хэрнээ цаана улс төрийн томоохон яриа хэлцээрүүд болж байгаа. Зөвхөн Монгол хэдтийн талтай яриаг баг. Бусад олон оролцогч орнууд бас ярьсан байгаа баг. Олон одоо асуудлуудаар хоёр оныхоо хамт ажиллагаа сайжруулах. Тэгэхээр Монгол улс тэр бусад улсуудаас юугаар онцлог илүү давуу талтайгаар яриа хэлцээлийг хийж чадав?
хотын зайд эхлэх үү? За энэ удаагийн альчлалын үеэр манайта зэрэгцээд ер нь 30 гаруй орны дэд хэмжээний одоо албаны хүмүүс альчлаа хийсэн. За суд ерөнхийлөгчнөр илээ, ерөнхий сайд ирлээ. За мөн одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ирлээ, үндсэнд нэг цүнсний байгууллагаас ч гол төлөөлөлүүд нь ирлээ л дээ. За тэгээд нэг зэрэг үндсэндээ энэ удаагийн альчлалаар СЖП-ийн дарга Лигожин ерөнхий сайд хоёулаа ач холбогдол өгч дараалан хүлээж авсан одоо цөөхөн тийм өдөртөгч нар байлаа. За би өөр улс одоо тийм улс одоо ерөнхий сайд ирсдэг ингэж хүлээж авлаа. Хоёулаа зэрэг хүлээж авлаа гэж одоо араагаар би сонсоог байна. Хоёулынгийн хүлээж авсан цөөхөн өдөртөгч нар болсон. Тэгэхээр нөгөө талаасаа бол энэ удаагийн энэ Олимпик гэдэг маань Хятадд улсын хувьд бол хүн төрөлхтний өмнө хүлээсэн маш том хариуцлага нэр төртөө тоолсон цагта биелүүлж байгаа маш том юм одоо үйл хэрэг юм байна. Энийг хүндэтгэж одоо баярхуу судлаач хэлснээр би яг цаг үеийг олж одоо геополитикийн хувьд ч бас нутгийн одоо дипломат харилцааны хувьд ингэж онцлсолж яг цагаа олж очиж байгааг хүндэтгэлээр хүлээж авсан. Энд бол маш их талархалтайгаар хүлээж авсан. Энд маш их ач холбогдол өгсөн. За тийм ч учраас ол одоо ингэж удаан цангилэгдэж ирсэн шийдэгдэггүй асуудлуудыг бидний хүсэж исэн хүлээлтээс ч илүү өндрөөр одоо ингэж харилцсан найрсагаар шийд хүрье гэж эрмэлзэл гаргаж байгаа нь юм дипломат харилцаан дээр одоо ингэж юу гаргаж байгаа нь бидний хувьд бол маш тийм маш том боломж нэгдэж байна гэсэн үг. За түрүүн би бомтуудын асуудлыг ярьлаа. Бомтуудаас гадна бид энэ том бүс нутгийн энэ одоо харилцан эдийн засгийн амарл энэ хөгжлийн асуудлууд дээр бидний оролцоо ямар байх вэ гэдгийг мөн дараагийн одоо 20 жил жилүүдийн эдийн засгийн харилцаанд бас тодорхойлсон үйл явдал болсон. Тэр юу вэ гэхээр нэг бүс нэг зам энэ том одоо бүс нутгийн гадаад талдаа одоо юуны логистикийн тэр логистикийн асуудал дээр бидний оролцоо бол ерөөсөө транзит болсон. Монгол улс маань транзит улс болё гэдгийг олон жилийн өмнөөс ол тодорхойлсон. Энийг илэрхийлсэн байдаг. Гэвч оролцоо маань одоо хүртэл тодорхой болж чадаагүй, тодорхой одоо төслүүд маань эхэлж чадаагүй гацаар ирсэн баг. За энэ асуудлуудыг бид эргэж хүндэж тавьсан. Тэр маань юу вэ гэхээр одоо замын үдээс алтан болог хүртэлх за мөн одоо яг хоёр хойд урд хоёр хилийн холбосон хурдны авт зам, хос төмөр зам юм. Өөрөвлөл нэг бүс нэг замын нут одоо энэ Евразийн бүс нутг дээр одоо олон улсын төмөр замын хос зам гэдэг цоо шинэ стандарт байгаа. Энэ стандартыг хангах юм олон улсын юм тээврийн логистик юм нутг юм болё. Тэгээд замаач барья, төмөр замаа олсон бай барьяч гэдэг энэ асуудлаа тавьсан юм байна. За тэгэхээр энэ бол зөвхөн одоо манай улсын асуудал биш. Яг энэ Евразийн энэ том төслийн одоо тээвэр зохицуулалтын хамгийн одоо өндөр ач холбогдлууд бас өгж байгаа гол одоо трансуудын нэг юм байна. Энэ гол одоо Евразийн холбосон трансууд маань ерөөдөө гурван чиглэлээр одоо Алтай нуруугаар явж байна. Трас Монголиуд манай Монголын нутгаар явж байна. Нөгөөх нь бол Сибирээр дамжаад одоо Астордор Манжуураар явдаг юм гол гурван том трас уу. Нөгөө хоёр трас маань ерөөхд очиад байгаа. Трасууд нь бүгд одоо эхэлчихсэн. Ингээд зарим хэсэг дээр одоо ач өндөр ач холбогдлыг ашиглалтанд орсон. Манай л үлдчихсэн. За тэр нь бол одоо тэрийг бид нэр сая нэг одоо манайх энийг өргөжлүүлэх бэлэн байгаа шүү гэдгийг илэрхийллээ. За мөн манай нутгад өөр дамжин өнгөрүүлж байгаа энэ хин хол асуудал байна. За хин хологийн экспортлогч нь бол Орос улбаны улс, импортлог эцсийн импортлогч нь бол бүгдэн Хятад ард улс юм байна. Манайха мөн транзит авир замд нь хэрэглэгч байж болох нь бол нээлттэй биднес хэлтэлэх ийм асуудал байна. Тэгэхээр энэ ийм хэмжээний том том асуудлуудыг хөндөж ярина. За энийг их найрсагаар ингэж явж ачаал бүлөөж хоёр талаас том одоо юм зөвшөлдсөд хүрнэ гэдэг юм. Энэ удаагийн айлчлал ялангуяа манай орны одоо айлчлал маш чухал ач холбогдол өгч байна гэж бид хүлээж авсан. Цобд орнуудтай харилцах харилцуулж харах асуудлыг бол одоо байнга судалдаг манай олон улсын судлаач нар сайн хэлэх байх тийм. Тий, сайд ярьчлаа шүү дээ. Үндсэн гол санаа гин ярьчлаа. Тэгээд энд юу ажиглагддаг хөхтэй зэрэг энэ олимп болдсон. Олимпийн үед бол энэ дипломатын дэд хэмжээний энэ том уулзалтууд маш хөвтэй болсон.
Монгол гэдэг чинь Орос хятад хоёрыг холбоод Ази Европ хоёрыг хол. Тэгээд цаана ингээд хэрэгжүүлэх гэж байгаа дид үзэж биш. Миний олж харсаар энэ бол Евразийн геополитикийн том холболт болчихж байгаа байхгүй. Одоо бүр хамаагүй ингээд хадуураа дарих юм бол Лиссабоноос Португалиас Сингапурыг хүртэл явах хамгийн том судал гараад ирж байгаа юм биш үү? Тийм ээ. Геополитикийн том судал гэж. Тэрний л эхлэл байх хэрэгтэй. Бид яаж ажиллав, яаж үнийг хурдан бүтээн болсон уу? Одоо энэ замынхаа ажил руу яаралтай ороод бид бүтсэн хийгээд дагалдуулал нөгөө хин хоолой, хос төмөр зам гэж ингээл бол одоо их том шийдлийн өмнө ирчээд байна. Харин монголчууд хоорондоо ийтэй өвтэй байж улс төржүүлэхгүйгээр энэ ажил руу яаралтай л орох хэрэгтэй. Одоо ингээл 27 цаг болоход л ерөөсөө энд газар шаргалх ажлыг эхлүүлэх хэрэгтэй болсон байна. Энийг хятадын засгийн газрын өмнө Монгол улсын засгийн газар бас нэг амлалт өгчээд ирлээ гэж ойлгоо. Яагаад гэвэл яг энэ дээр бас цагтан сайдаас үргэлжлүүлээд асууя. Үргэлжлүүлээд энэ ажлыг ойрын хугацаанд ажил хэрэг болгоё гэдэг асуудал бол хамгийн чухал байж штэ. Тэгэхээр энэ тал дээр яаж шийдэл байгаа вэ? За тийм надад ч чухал асуудал яг ингээд уулзалт үеэр бүр ингээд техникийн шатнд болсон асуудлууд яг энэ асуудлаар болж байгаа. Сэтгэлч бол бид нөгөө яг ковид үед очисон учраас маш тийм хатууд иглэнд явлаад байна. Маш завгүй, маш чухал уулзалтууд хэлээ. Тулсан уулзалтууд боллоо, тологоо уулзалтууд боллоо. За тологоо уулзалтуудын дунд бол яг цааны сайн асуусан техникийн уулзалтууд боллоо. Хоёр ерөнхий сайд уулзлаа. За мөн одоо сэжигмийн дарагтаа уулзлаа. Тэндээс өгсөн чиглэлийн дагуу хятадын үйл ажиллагааны төлөвийн хорооныхан бидний хүлээж авч уулзсан. За манай талаас бол Сүмэ дарга, за манай Монгол банкны ерөнхийлөгч мөн замд оролцлоо. За ингээд одоо бомтуудаа ярьлаа. За сая хоёр том одоо эдийн засгийн коридорын дэд бүтцээ ярьлаа. Өдрийнхэн маань одоо хоёр том дэд бүтцийн асуудлуудыг нэг бүрчлэн ярьлаа. Маш дэлгэрэнгүй ярилцсан. Би болсон хамгийн урт уулзалт болсон. Мэдээж техникийн уулзалт учраас. За ингээд урд нь товлж ярьж байснаар 2 сарын сүүлээр эсвэл 3 сарын ихээр уулзах байсан уулзалтаа хоёр талаас одоо санал нэгтгээд бид татаад 2 сарын 15-нд болсон. 2 сарын 15-нд болоод уулзалтууд дууслаа. Ардаас биднээс одоо материалтай нэгэ 2 сарын 15-нд бишээ 9 гэхэд бүх материал одоо бүх мэдээллүүдээ өгөөч. 15-ныхаа уулзалтыг дахин энэ техникийн уулзалтыг хийлгүүгээр тэр бүх асуудлуудаа нэг тал руу гаргая. Нилийн урагшлуулъя гэдгээ ярилцсан. Тийм тэгэхээр бол яг өмнө дипломатуудын төвшөнд иймэрхүү уулзалтууд болдгоо гэсэн байх. Техникийн төвшөнд ингэж өндөр хурдтайч бол бүгдлөгж явжсэн бол орон жилүүдэд бол болоогүй. Тийм тэгэхээр одоо бол биднээс шалтгаалах юмуд бас нэлийн байна. За яг үн дээр гэж хэлэхэд одоо сайн төр эдийн засгийн коридор бол хоёр том төсөл бол за дийлэнх хувь нь 50-аас илүү хувь нь манай талаас шалтгаалсан. Манай талын одоо дотоод улс төрийн шалтгаантайгаар за мэдээж одоо гэдэг бол гадны нөлөөнүүд байлгүй яг хөө гэхдээ одоо манай дотоод улс төрийн бас илүү их нөлөөлөлөөд энэ одоо харамсалтай цаг хугацаануудыг алдсан. За энийгэч бид одоо бас хэлсэн бас ийм цаг үед бид энийг өөрийн зөвшөөрөх ёстой байна. Ингээд харилцсан зарим нэг саадчихсан асуудлууд нэр ойлголцоод ингээд техникийн шат руу орсон байна. Тэгэхээр бидний хувьд бол одоо хамгийн гол өрсөлт өгч бол өрсөлт цаг хугацаа. Энэ том төслүүдийг ер нь ихэнх одоо тэзүүн хийгдсэн эсвэл урдсан тэзүүн хийгдсэн ийм төслүүдийг бид шүүж аваад ингээд ярилцсан юм байна. Тэгэхээр хоёр талаасаа ингээд өрсөлдсөнд хүрээд хэлцрээд амжилттай байх юм бол эдгээр төслүүдийг энэ жилдээ эхлүүлж болохоор төслүүд байгаа. За заримыг нь бүр энэ жилд одоо ашиглалтанд оруулаад эхний үр дүнгуудыг гаргах юм боломжтой ч төд байгаа. Тухайлбал бомтууд. Бомтууд төрөв бид 3 гол бомтой ярьж байгаа. Энэ нь бол манай бомтын төлөвлөгөөнд шин сэргэлтийн төлөвлөгөөнд орчихсон. За дээрэс нь хамгийн чухал нь хятадын 14-дүгээр одоо 5 жилийн төлөвлөгөөнд орчихсон ийм төлөвлөгөөд уйлдуулж хийж байгаа учраас энэ бомтуудгаа яралтай одоо бүтээн байгуулалтын ажлуудыг хийх, төмөр замуудыг харилцан нэвтрүүлэх энийг одоо бид яралтай хийхтэй байна. Ингэж чадах юм бол бид гадаад худалдаан дээр бол бүр цоошин үе эхлэнэ. Бидний одоо урагшаага бид ч бол хойшоо гадаад худалдаа алдагдлаа урагшаага ашигтай байдаг. Тэгэхээр ашигтай гарч байгаа тал руугаа бомтуудынхаа суугуудыг нээж экспорто энэ богино хугацаанд одоо богино гэдэг нь нүрстэй холбоотой шүү. Ер нь бол бид нүрсээр үйлдвэрлэдэг хэрэглэг багсгана гэдгээ шижимэд арга одоо бүрийн дээр дээр сэлсэн. Тэгэхээр зөв энд бол бас шилжилтийн хугацаа байгаа. Ингээд нэг маргаашлаас бүх одоо төс судалт авалтаа зогсоохгүй. Ер нь ингээд шилжилтийн эрчим хүчний дээр том технологийн шилжилтийн нэг 10-15 жил үсэ байгаа. Тэгэхээр бидэнд одоо экспорт нүүрсээ экспортлж
болгох нэг 10-15 жилийн цонх хугацаа байгаа байхгүй. Энийг бид нар ашиглах хэрэгтэй. Энийг ашиглаж бид нар одоо эдийн засгийн шүүрэг дэлгэр тэр боломжоо одоо бод байдал болох хэрэгтэй мал гэж. За тэгэхээр энэ удаагийн альчлаас хүлээж байгаа гол үр дүн бол экспортын хэмжээгээ тэлэх тэр боломж нөхцөл бүрдэх болов гэсэн хүлээлт байна л да. За энэтэй холбоотой мэдээлэл хүргэхээс өмнө бас Монгол улс бүгд найрамд хятад улс хооронд одоо сүүлийн жилүүдэд буюу 21-22 оны эхний үед хийсэн гадаад худалдааны тоо баримтыг эхлээд үзэгчтэй дэлгэцэнд харуулъя. За найруулагчаа дэлгэцэнд график мэдээллийг өгөөрэй. За 2021 оны байдлаар нийт график мэдээлэл гадаад худалдааны эргэлтийн тухай мэдээллийг өгөөрэй. За бүгд найрамд хятад улстай хийсэн нийт худалдааны хэмжээ бол 10.1 тэрбум Америк доллар буюу өнгөрсөн оны мөн үеэс 37.1% өссөн юм үзүүлэлттэй гарч байсан байна. За энэ бол 21 оны нийт бүхэн жилийн үр дүн. За тэгвэл үүн дотроо бол экспорт 7.6 Америк доллараар буюу өнгөрсөн оны мөн үеэс 39% өссөн үзүүлэлттэй. За харин импортын хувьд бол 2.4 тэрбум Америк доллар буюу өмнөх онтой харьцуулахад 31.5% өссөн үзүүлэлттэй байгаа. За 22 оны үзүүлэлтийг бас энэ дээр үргэлжлүүлж харах хэрэгтэй байна. 19 оноос 22 оны хооронд бол бас худалдаа эргэлт бол тодорхой хэмжээгээр буурсны үзэгчтэй мэдж байгаа. 22 оны эхний 1 сарын байдлаар бол 515 сая Америк доллар гэж байгаа. Энэ нь болохоор өмнөх оны мөн үедээ харьцуулахад 31% буурсан үзүүлэлт гарч ирж байна. За ер нь бол төрүүн бас одоо зочд манд дурдлаа. Манай улс бол одоо экспортын гол бүтээгдэхүүнүүд бол уул уурхаан бүтээгдэхүүн гэж. Тэгэхээр экспорт бол өнгөрсөн оны мөн үеэс 38% буурсан. За импортын хувьд бол 156 сая Америк доллар буюу өнгөрсөн онтой харьцуулахад 4% буурсан юм үзүүлэлттэй байгаа. За үүн дээрээ экспортын хэмжээ буурахад нөлөөсөн гол зүйлс бол мэдээч хэрэг уул уурхаан бүтээгдэхүүн тэр дундаа чулуурч хэсэм байжм төмрийн өдрийн хэмжээ буурсан. За илүү дэлгэрүүлж харуулах юм бол 749 мянга тонн буюу одоо чулуун нүрсийн хувьд өнгөрсөн онтой харьцуулахад 76% буурсан байгаа. За зэсийн байжмал бол 21% буурсан. За төмрийн өдрийн хувьд өнгөрсөн оноос харьцуулахад бол 83% буурсан. Ийм тоо үзүүлэлтүүд гарсан байна. За энэ бол гадаад харилцааны яамнаас гаргасан хамгийн сүүлийн үеийн тоо судалгаа. За энэ мэдээллийг дурдаад байгаа гол шалтгаан нь цаашдаа бид нар одоо энэ буураад байгаа эдийн засгийн экспортын үзүүлэлтэд яаж нэмэгдүүлэх юм бэ? Энэ удаагийн айлчлалын хүрээнд яг энэ буурсан байгаа нөхцөлийг эргээд сайжруулах, экспортоо нэмэгдүүлэх тал дээр ямар боломж шийдвэр гарч байгаа гэдэг тал дээр илүү анхаарал хандуулах гэдэг юм л та. Би Наранбаатар эдийн засгчаас асуумаар байна. Таны хувьд одоо нүүрсний зах зээлийг яг олон жилийн хугацаанд ингээд судлаад явж байна. Тэгэхээр энэ чиглэлд бүгд найрамд хятад улстай Монгол улсын хийж байгаа харилцаа холбоог илүү сайжруулах одоо ингээд бонтын сэргэлт бий болох нөхцөлтчлээ шүү дээ. Цаашдаа ямар хүлээлт байгаа вэ? Тэг, хоёр улсын ерөнхий сайдын хооронд тохирсон тэр төмөр замын одоо холбоотын цэгүүдийг арийг болгоход хугацаа шаардна. Шууд маргааш холбож чадахгүй. Ягаад гэхээр энд одоо техник эдийн засгийн үндэслэл болон за бусад одоо газар шараа гэдэг холболт бүтээн байгуулалтын ажлууд гэж дор хаяж багтаа хаяж шаардна. Тэгэхээр бид богино хугацаанд яаж экспортод хэлэх вэ гэдэг бодлого. Тэгэхээр гашуун спотын бом төр за сангийн явны сайдын одоо санаачилгаа юу санаж байна? Чиглэг тээврийн терминал сайн байсан тийм. Маш богино хугацаанд барьсан байгаа. За тэгээд энэ чиглэг тээврийн терминал өнөөдөр ажиллахгүй байж байгаа. Зогссон байж байгаа. Жилдээ нэг 10-12 сая тонн нүүрсийг болвол гарах чадлаа. За ер нь бол статистик ингээ харахад нүүрсний экспорт буураад байгаа. Энэ хил хайлын одоо зохион байгуулалтын асуудлаас болоод. Би яг ингээ судлаагаа ингээ харахад 2019 онд бол нүүрсний экспорт оргил үдэ буюу 37 сая тонн төрж ижээ. За дараа нь 20 онд 29 сая болжээ. 21 онд 16 сая болжээ. 19 онтой харьцуулахад 20 сая тонн нүүрс байх болчихжээ. Тэгэхээр бол үндсэндээ бол энэ нөгөө задгай машинаар нүүрсийг асуудлыг бол хятадын талаас нь хүлээж авах болцсон. Тэгм учраас Цэнгэлэг тээврийн энэ терминал бэлэн байдалтай байж байгаа. Тэгэхээр саяны одоо хоёр улсын одоо ерхий сайдын одоо тохироны хүрээнд богино хугацаанд энэ шийдлийг хэрэгжүүлэх боломж байгаа юу гэдэг нь харах хэрэгтэй. Тэгээ Цэнгэлэг тээвэр, Цэнгэлэг одоо нүүрсийн экспорт гэсэн. Одоо яг үнийг хэлэхэд бол гашин суцхотын бонд дээр 10 гаруй сая тонн нүүрс ингээд оорцсон гэж байна шүү дээ. Шууд ачаад гарахад билэн.
А тэнд цаа дагуулхад нүүс оорцсон учраас уурхаа дээр уурхаанууд нь ажилгүй ингээд таг зогссон байж байгаа. Тэг зогсд тийцэн байж байгаа. Ийм л нөхцөл байдалтай. За сумын зурдангаас асуусан байна. А нийслэл Улаанбаатар хотын одоо асуулт чинь нэг номер төвжрлөө шүү дээ. Өмнө нь төвжрлийг бууруулна гэж маш олон төслүүд хөтөлбөрүүд яригдж эхлээд тэг одоо бол ер нь замхаа талга болоод байгаа учраас иргэд айгүй тэрэн дээр шүүмжилтэй байгаа хин төслүүд орж ирэх итгэлтэй хэн багасаад байгаа байхгүй. Тэгэхээр таны сая хэлээд айлчлын үеэр шийдэгдсэн асуудал бол нөгөө хөнгөн галт тэрэг ярьж шүү дээ. 50 орчим км 3 чиглэлд ингээд жилийн дотор бүтээн байгуулна гэдэг. Тэр энэ хэр бодиттой ажил болчиход та үзэгч та амлалт гэн хай шиг. Ямар ч байсан энэ хугацаанд хэрэгжэд болно гэдэг дэлтэр илүү бодиттойгоор тайлбарж өгвөл. Нэгдүгээр Дэлхийн хүн төрөлхтний олимпик наадам гэдэг бол түрүүний би яг ахад явуу тийм. Тэгээ дараа нь өөрөө ч яасан гэсэн. Хүн төрөлхтний их наадам гэвэл энэ санааны нэгдэл. Энд бол одоо Монгол Улсын засгийн газрын тэргүй өөрийнхөө барьс руу илэрхийлж хэлсэн шүү дээ. Улс төрчихгүй, олимпик бол улс төрчихгүй гэж. Энэ бол нэг талдаа зохион байгуулж байгаа улс ялангуяа түрүүн баярхуу дипломатчид хэлдгээр тэр артийн дипломатчийн үүргээ бас гүйцэтгээд ингэ явж байгаа нь бол улс төрийг бас зөв одоо тийм ойлголт зөөлж байгаа хэлбэр өөрөө болж өгсөн байна. Ер нь манай улс давуу байдал ашиглах хэрэгтэй. Ялангуяа бид нар бүгд хамтар дурсаад 4700 км хилэлдэг. Манай хилж байгаа хил бол хамт 50 хил. Тийм учраас монголчууд бол ер нь ялангуяа өмнө төрштөгөө бид нар эдийн засгийн хамтын ажиллагаа бус төвшөнд одоо нийгэм эдийн засгийн харилцаа хөгжүүлэх бүрэн болцсон бидэнд бий. Тийм учраас бид өөрсдөөсөө эхлээд маш сайн анхаарах хэрэгтэй байна. Бид ер нь бус төвшөнтэй харилцаатай ямар байх юм? Ер нь монголчууд биднээс юу болоод байгаа гэдгийг эхлээд өөрсдийнхөө зүгээс асуудалтай хандчаад дараа нь өгөө талдаа тавих одоо шаардлагуудаа бас зүй ёсонд нь тавиад явбал ер нь бол энэ хоёр хөшийн хоорондын хамтын ажиллагаа бол цаашлаад ингээд бүрэн дүүрэн одоо хэрэгжих одоо бололцоо бидэнд бол маш их одоо тийм том бололцоо байна. Ягаад гэвэл дэлхийн нийгмийн эдийн засаг удахгүй 2-3 жилийн дараа болно. Бүгдээрээ хятад бас. Тийм учраас энэ нэг номын эдийн засагтаа бид нар яаж зөв одоо хамтаж хоршиж эдийн засгийн өдөнд татхуу гэдэг болгоёг л одоо хийж өгөх нь хамгийн чухал. Саяны олимпийн үеэр бол одоо давуу тал бол бие бол тэр болсон гэж харж байгаа. Ялангуяа ерөнхийдийн барьсан байр суурь бол ер нь энэ зохион байгуулж байгаа улс орнууд бол бас ихээх нь тийм улс төрийн одоо томоохон дэмжлэг сэтгэл санааны дэмжлэг болчихсон. Ийм зүйл бол олимпик өрөө байсан. Тийм учраас түрүүн баярхуу даргаа хэлдгээр тэр 1900-аас бүгдээрээ Монгол Ард Улсын хооронд Монголын одоо чөлөөтгөн шигшээ байгааг 10 жил дотор барилдаж та ихний одоо тийм нөхөр шиг барилдааны хийсэн түүхтэй. Тэгэхээр спорт гэдэг нь өөрөө аливаа одоо хатуу хөтөл зүйлүүдийг зөөлж идэг ийм л одоо зүйлээ гэдгийг би бол энд нь хэлхийг хүсч юм. Тэгээд давуу тал нь бол ергөө сайдын гаргасан байр суурь бол өөрөө зөв шийдлийг авчирсан гэж бодож байна. Нэг хоёрдугаарт Улаанбаатар хотод хэрэгжүүлж байгаа төсөл арга хэмжээнүүдийг бид нэр олон жил ярьсан. Тийм учраас хот өөрөө бие даасан эдийн засаг өрн болж өрн бүрэн чатаагүй. Батуул даргын үед бол нэг хэсэг сайн явсан. А гэхдээ багийн зохион байгуулалтанд орж амжиж ойлголцож чадаагүй юм бас нэг асуудал гарсан. Их хурлын бүрэн дүрэн дэмжлэгээ өрөө үзүүлж чадаагүй, засгийн газартайгаа ойлголцож чадаагүй. Эдгээр зүйлүүд бол Монгол Ардын нам эрхэрж байгаа үед бас гарахгүй байгаа давуу тал болж байгаа. Ялангуяа Монгол Улсын их хурл дээр одоо Улаанбаатар хотын асуудлыг бол бүрэн дүрэн дэмжиж байгаа. Монгол Улсын засаг зэрэг зүгээс бол бүх талын дэмжлэгийг үзүүлж байгаа. Тийм учраас нэг эзэн гिचээвэл заяа хийчихнэ гэдэг шиг Улаанбаатар хотын одоо энэ удирдлагууд ялангуяа тэр бичгцээс боловсруулалтын техник эдийн засгийн үндслэлийг зөв тооцоолж гаргаж ирж ийж эргээд санхүү эдийн засгийн дэмжлэг авчиж бид нар ард түмэндээ яг нөгөө нэг сонгуулаар амарч ирсэн амлалтаа одоо амлсан шиг одоо бид нар бүрэн дүр амлах хэрэгтэй. Ялангуяа энэ өнгөрсөн нэг жилийн хугацаанд хийжүүлсэн зүйл төр нэг 2-3 зүйлийг би онцлж хэлхийг хүсэж гарч байгаа. Их хурлын зүгээс бол энэ хууль эрх зүйлүүд бол маш сайн одоо суурь дэмжлэгийг үзүүлж Монгол Улсын нийслэл Улаанбаатар хот бие даасан эдийн засаг болох суурь алхмыг үл хийж өгсөн. За төсөв санхүүдээр бол манай сангийн сайд болон ерөнхий сайдын зүгээс бол Улаанбаатар хотын төсвийг 420 тэрбумаар нь өөрт нь үлдээх шийдвэрийг гаргаж өгсөн. Замун энэ гаргаж байгаа дотоодын зохион байгуулалтыг гадны улс орнууд бол түрүүгээр зүгээр өнгөрөхгүй. Ялангуяа дэлхийн санхүүгийн байгууллага энэ төлөөлөлд Монгол улсд бол байгаа. Энд бол олон улсын санхүүгийн байгууллага, Дэлхийн банк, Европын зэргийн босгол хөгжлийн банк, Азийн хөгжлийн банк. Эдгээр санхүүгийн байгууллагууд Улаанбаатар хотод шууд зээлийн их хөвсөл одоо өгөх ийм одоо сандуудыг хэрэгжүүлж хэвж байгаа. Энэ бол хууль эрх зүйн бид нар суур зарчмаа зөв хийхний давуу тал гэж хэлж байна. Одоо энэ дээр саяны айлчлалын одоо хүрээнд хийгдэж байгаа шууд хөрөнгө оруулалтын хэлбрээр за олон улсын түншлэлийн хэлбрээр нь одоо зохион байгуулах энэ хамтарсан бүтээн байгуулалтанд оролцох энэ санал бол бидэрт бол үнэхээр одоо бас ард түмэндээ амлах тэр төвчрлийг бууруулах төвлөрлийг сааруулах Улаанбаатар хотод шаардлагатай байгаа тэр тойрог хурдны зам
хөнгөн галт хэргийг бол одоо бид нэр товлцсон хугацаанд хийж хэрэгжүүлнэ гэж би бол одоо итгэлтэй байна. Ялангуяа гурван чиглэлд LRT буюу хөнгөн галт хэрэг явна. Эхний чиглэлд бол 22 км байгаа. Энийг бол бид нэр 24 онд бараг багтаагаад эхний одоо туршилтын одоо тээврийнхэн одоо урсгалыг хийгээд эхлэх юм болцоотой. Нөгөө талд нь бид нар хурдны замынхаа эхний одоо ажлуудаа бас хийж эхлүүлэхээр туулын хурдны зам бол техник эдийн засгийн үндэслэлийн зураг төсөл, ажлын зураг нь одоо бас хийгдсэн бэлэн байгаа төслийн нэг. Тэгэхээр бол ер нь 5 жилийн дотор эдгээр хоёр төслийг бол одоо багтаач хийж хэрэгжүүлэх ийм сандыг бол албан ёсны хүмүүс бол тавиад талууд бол одоо зөвшөлдсөд ярианы төвшөнд бол ажил явж байгаа. Тэгэхээр би бол багтаал гэж хэлж байна. За, 5 жил дотор аа явуулчлаа. Батрын судлаачаа бид бол сайн ингэж хилцүүд хилснээс хойш дандаа Монгол чууд өөрсдөө монголчуудын зүгээс ингэж яриад байна тий. Харин хятадын хэвлэлүүд дээр Монгол улстай хийсэн ингэ дээд хэмжээний айлчлалын талаар юу гэж бичиж байна? Гадаад дад өнцгөөс бидний уулзалтыг хэр ач холбогдол өгч ярьж байгаа вэ? Бүгд найрамд хатард улсын төрийн томоохон хэвлэлүүд, замун орон нутгийн болон мужийн хэвлэлүүд, салбарын хэвлэл мэдээллийн байгууллага дээр энэ удаагийн Монгол улсын ерөнхий сайд Оюу Эрдэнэ бүгд найрамд хатард улсад хийсэн ажлын айлчлалыг их өгөөжтэй эерэг талаас бүгд иймэрхүү мэдээлж байгаа нь бол нэг таатай хэрэг. Энэ хүү өнөөдрийн ярилцлагад би бас нэг судалгааны 2-3 тоотой зүйлийг яриа. Манай үзэгчдийн нэлээд сонирхол татж болох үү? Энэ удаагийн ажиллаар Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин бүгд найрамд хатард улсад олимпийн нээлт оролцоод мөн хоёр чухал гэрээнд гарын үсэг зурлаа. 10 жилд 100 сая нефт бүгд найрамд хатард улсад нийлүүлэх мөн байгалийн хин нийлүүлэлтээр 10 тэрбум шоуметрээр нэмэгдүүлэх. Тэгэхээр бид нар нэг худалдаа авалт тал руугаа эргээд эрэлт хэлцээг нь аваад үзэх юм бол бүгд найрамд хатард улсын 2021 оны байдлаар жилийн байгалийн хин хэрэгцээ бол нэг 320 тэрбум шоуметр байдаг. Үүнээс нэг 140 тэрбум шоуметрийн импортоор авдаг. Оросын холбооны улсаас энэ Сибирийн хүчигчгээд зүүн талаар явж байгаа хоолой бол жилийн нэвтрүүлэх хүчин чадал нь за нэг 50 тэрбум шатар. Гэтэл үүний ашиглалт бол маш таараа буюу 35% та 16.2 тэрбум байгаа. Үүнийг нэг сая 10 тэрбумаар нэмэгдүүлэх нь нэмэгдүүлээч гэсэн. Одоо манай энэ альчлуур манай хэл мэдээлэл нь болдорч бас гарч ирсэн. Одоо Монголоор дамжуулах хоолойнд одоо ямар нэгэн сөрөг зүйл гарвуу гэж энэ тал дээр бол ямар нэгэн ихтэлтэй байж болно. Яагаад гэвэл Монгол улсаар дамжуулах энэ хоолойн бас хүчин чадал бол дахиад 50 тэрбум шоуметр. Тэгэхээр цаашдаа бүгд найрамд хатард улсад жилийн хэрэгцээ бол дахиад 12-15% сүүлийн 3 жил энэ байгалийн хин хэрэгцээ эрэлт хэрэгцээ бол нэмэгдээд байна. Үйлдвэрлэлийн бол эрэлт хэрэгцээ гүйцээг нь 8% өсөлттэй явж байгаа. За түрүүний яриан дурдсан бүгд найрамд хатард улсын улс ордын аж ахуй хөгжүүлэх 14-р 5 жилийн төлөвлөгөөг өнгөрсөн жил батлсан. Энэ хүү батлсан төлөвлөгөө нь дурдахтаа 2025 он гэхэд бүгд найрамд хатард улсын жилийн нүүрсний олборлтыг үндэндээ 4.1 тэрбум тонн байлгая гэж. Хэрэглээг 4.2 тэрбум байлгая гэсэн ийм зүйл бол сүүлийн 5 жилд бол энэ мөрдөгдөх нь. Одоогоор бүгд найрамд хатард улс гадаадаас импортоор авдаг кокс чанарууд бол манай гол экспортын гол бүтээгдэхүүн. Кокс чанарууд бол 65-аас 70 саяын хооронд хилбэлцэж байна. Үүн дээрээс үнслэх үзвэл түрүү 60 саядын төр томьёолж хилж байдаг. Бид нарт нэг богинохон 10-15 жилийн цикл байгаа учраас бид бомбтойхон хүчин чадлыг нэмэгдүүлээд дахиад энэ боломжийг ашиглаад энэ 10-15 жилийн циклийг ашиглаад нүүрсний экспорт бас нэлээдгүй боломж харагдаж байгаа. Энэ талаар одоо би өнөөдөрхөн хүртэл бүгд найрамд хатард улсын нэг эрчим хүчний хэвлэл дээр энэ талаар яг дурдсан билээ. Монгол улсад бас импорт экспортоо нэмэгдүүлэхэд бас өргөн боломж дахиад нэмэгдлээ. Ягагт бол 2-3 гарцыг нэмэгдүүлэх талаар одоо хэдийн өтрих шугамыг цэгийн тогтлоо гэх мэт төр бичсэн байгаа нь бол судлаачдын хувьд их таатай мэдээ. Хятад улсын хэвлэлд ингэж үздэг юм. Баярхуу элчингээс асуухад Оросд юу гэж үздэг юм? Ер нь бусад орнууд юу гэж үздэг юм? Одоо энэ чинь Олимп гэдэг одоо нэрийн дор ер нь аль улс хамгийн том эдийн засгтай вэ гэдгийг бас харуулах маягтай юм бас боллоо шүү дээ. За мэдээч хэрэг дэлхийн эдийн засгийн эзэлж
байгаа байр суурь бол ойлгомжтой тийм ээ. Дэлхийн топ 2 эдийн засгийн нэг нь болсон юм байна. Дэлхийн хамгийн том худалдаач улс, дэлхийн хамгийн том экспортлогч. За би мэдээж хэрэг энэ Путин гэрэнгүйлэгч хятад олимпийн хэлтэнд очих талцаад очихоор болоо тэгээд очиод Сижинпин дарагтай хэлцээ хийж явах үеийн мэдээллээс ингээд ярил л да. Тэгэд бол Оросын РБК гэдэг телевизээр үл ярьсан. Орос хятадын худал дамжигны мэдээлэл тэр дундаа энэ байгалийн хий нийлүүлэх 25 жилийн хугацаатай гэрээ байгуулж штэ. 25 жилийн турш байгалийн хий нийлүүлнэ гэх. Тэгээд Орос тос гол нь Сахалин бол одоо Орос тос гэж. Гэтэ тэр дунд Монголоор хий дамжуулах асуудлыг зөв Орос хятадын үүдгчид ярилцлаа гэсэн мэдээ гарсан байхгүй юу? Би тэрийг тэр дорн аваад олон нийтийн сүлжээнд тавьсан. Ийм юм ингээ ярьчлаа шүү гэж. Яг би бүр их сурвалжтай РБК-г бүр зург хөрөгтэй тавьчихсан. Тэгэхээр бол Оросын хувьд бол яг ийм юм ярьж байгаа байхгүй юу? Одоо өнөөдөр энэ хийн худалдаан дандаар яах вэ гэж мэдээж хэрэг Монгол хятадтай харилцааны асуудлыг Оросын хөвлөлтөгөө бичиж гэж би өөрөө олж үзээгүй байна. Одоо яг тэр цаг үе нь биш байна л да. Одоо өнөөдөр Оросын хөвлөлийн чинь хөвл мэдээллийн бараг 80-90% нь Украин Оросын харилцаа болоод Украины зүүн хил дээр Оросын цэрэг бөгнөрчөд байгаа тухаас яригдаад байна шүү дээ. А гэтэл яг тэр хоёр улсын ерөнхийлөгч уулзахтаа Монголын нэг удаа тэгээд өндөцсөн гэдгийг би бол эргээр энэ зүгээр олзуурхаа тэмдэглээд байгаа. Энийг бол манай энэ холбогдох байгууллага мэдрэлийн хүмүүс нь аваад одоо ингээд цааш нь ажил болгоорой гэж. Яг тэр мэдээ гарсны дараа хоёр өдрийн дараа хоёр улсын ерөнхий сайд Монгол хятадын хоёр ерөнхий сайд уулзаад Оросоос Монголоор дамжуулах хийг хятад авахд бэлэн байна гэсэн ийм л баталгаа өгчлөө шүү дээ. Тэгэхээр бол одоо яг олзуурхах юм энэ л байна л да. Орос хятадтай харилцаан дээрээс одоо бидний төрөөд авах юм тийм ээ. Тэгээд нөгөө хурдны зам байна. Ер нь энэ дэд бүтцийн бүтээн байгуулалтууд байна. Бүсба замын бүтээн байгуулалт. Угаасаа эн чинь одоо бүсба зам гэдэг бүтээн байгуулалтын анхны суур үдэл санаа бий болоод дараагийнх нь анхны практик юм боломжуудыг гаргасан юм хөвлөрүүдээ гаргахад Монголоор дамжуулах цовгийг хятад болцуулаад гаргацсан байхгүй юу? Эн чинь бол Монгол Орос хятадын гурван улсын эдийн засгийн хонглоос өмнө хятад төсөөлөд гаргаад ирсэн юм байна. Одоо Сибирьс Монголоор дамжаад хятад руу хамгийн дөт зам байна гэдгийг албаасаар бүр үндэслэлсэн байна. Бид ингээд судлаад гаргаад ирчихсэн тийм билийн юм байна. За баярхуу судлаачид сайд урдснаар байгалийн хий хоолойг Монголын нутгаар дайруулах тэр боломжийг бүрдүүлэх нөхцөл нь бол мэдээж хэрэг манад ингээд бүрдлээ гэдэг бол эрэг хүлээлттэй. Тэгэхээр байгалийн хий хоолойг одоо яг ингээд Монголын нутгаар дайруулах тэр үйлчлийг нь бүрдүүлж хэрвээ чадах юм бол эргээд Улаанбаатар хотын агарын бохирдол буурах уу? За эргээд манай улсад Улаанбаатар хотод нийслэл хотод маань ирэх бас тэр эдийн засгийн болон бусад үр өгөөж нь юу ах вэ? За мэдээж шийдэл нь ялангуяа эрчим хүчний чинь хэрэглэхийн хэрэглээ газ хэрэглэл гарцаа авахгүй дэлхийн хөгжлийн хандлагыг өнрөө явж байгаа. За бид мэдээж дотоодынх нь нүүрсний хэрэг хэрэглээ бид нэр эрчим хүч рүүгээ өгчийж Улаанбаатар хотын дулаан хангамжийн их үүсвэрийг эрчим хүчний их үүсвэрээр шийдэх болцоо сая Монгол улсын их хурал засгийн газрын төвшөнд төлөвлөгөө үзүүлэлт гаргасан байна. Энэ нь бол бүрэлдэхүүн олон жил яригдсан одоо нүүрсний хурлаар суурилсан 300 мегаваттын хүчин чадалтай цахилгаан станцыг одоо бас бүтээн байгуулалт эхлүүлэх ийм шийдвэр гаргасан. Тэгэхээр зарим манай иргэд бол энэ сайжруулсан төвшийг өөрөөр нь цаашдаа ингээд урт хугацаанд нь хэрэглэх явах юм шиг бас ойлголт аваад байгаа. Энэ бол төр зүрийн одоо арга хэмжээ. Тийм учраас ерөөс орон сууц толгой нэгдүгээр хоёрдугаарт одоо өөрсдийн үндсэн хүрэн үүсний орны орд дээр эрчим хүчний одоо сахилгаа станцыг энэ цонх хуйг ашиглаж бариад дотоодын нүүрсээ эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах. За дээрэс нь эрчим хүчний их үүсвэрээр одоо гэр хорооллын зарим айл өрхийн одоо улаан хангамжийн их үүсвэрийг шийдэх. За гуравт нь орж ирэх нь бол ерөөсөө хийн одоо саяны том одоо төсөл буюу хийн одоо төслийн хүрээнд Улаанбаатарын энэ улаан хангамжийн их үүсвэрүүдийг бид нар бас баланстаар шийдэх юм байна. 100% одоо шинэ хийн хэрэглээнд орчвол Европын улсууд бас яаж баларж байгааг бид нар мал мартаж ерөөсөө болохгүй. А бид нар эрчим хүчний их үүсвэр нь бол тодорхой хэмжээнд одоо орон сууцны их үүсвэр мөн үү? А нөгөө талд нь ахаад нэмэх нь эрчим хүчээр одоо энэ гэр хорооллол буюу энэ хаус хорооллуудыг бас салах их үүсвэр. Гурав дахь нь хийн хэрэглээгээр одоо бас салах их үүсвэр гэсэн. Ийм зохицуулалтаар бас бид нар энэ хатуудын аюулгүй байдал, үндэсний аюулгүй байдлын хэмжээнд шийдвэр гаргах нь оновчтой байх гэж бодож байна. Монгол улсын эдийн засаг хэрэг өрөвөжтэй төсөл байх уу? Чилд одоо жишээлбэл хэмжээний татврыг манад бүрдүүлж орж ирэх юм байна лээ. Дээр нь олон улсын хэмжээнд Монгол улсын нэр хүндэж гисэн байгаа гэсэн үг л байна. Тий, та зүсэдэг хүн жил да.
ер нь яг гурван чиглэлээр бид нэг өөрсдөө өгөөж наах гэсэн юм байна. Нэгдүгürt одоо яг бүс нутгийн хувьд бид транзит улс, энэ транзит платформ. А энэ дээр бид найдвартай одоо улс төрийн хувьд эдийн засгийн хувьд тэр найдвартай түнш юм байж чадах юма гэдэг хоёр улстай ингээд бүс нутгад харуулж чад. За эдийн засгийн хувьд бол сая таны хэлдэг шиг бид энэ чинь транзит төр нутгаар өнгөрүүлснийх төлбөр явах юм байна. Тэр төлбөр нь урдсан тэнцвэр нь 2 орчим доллар байна гэсэн юм уу тооцоод байгаа тийм. Жилийн 2 тэрбум доллар. За нөгөө нэг эдийн засгийн өрөөс нь бол бид нар мэдээж одоо дундын хэрэглэгч одоо бид грант тавь дундын хэрэглэгч байж болох. А тэр нь бол биднээс шалтгаална. Дэд үцэн ерхэн яаж хангах чадах вэ гэдгээс л болох юм байна. Тэрнээс биш тэр том одоо урсгал явж байхад бол манайх бол маш чухал хэрэглээд байна шүү дээ. А тэгвэл газрын хэрэглээ гэдэг нь өдөрлөгт сүүлийн 50 жил одоо туршигдсан хамгийн эдийн засгийн ийм одоо ухаалаг ийм их үсэр. За хэрэглэнээс гадна бид нар бас мөн эрч мөчлөө салбартаач бид нар одоо нэмэлт эрч мөчлөө их үсэр болгож болох ийм технологиг ашиглаад өшөө дахиад одоо эрч мөчлөхийн өсөн нэмэгдэж байгаа энэ одоо эрч мөчлөхийн шаардлагыг хэрэгцээг хангах маш том боломж нэгдэх юм байна. Ийм олон одоо эдийн засгийн өргөжтэй ийм төслүүд болно гэсэн. Тэгэхээр энэ удаагийн альчлын хүрээнд бол Монгол улсын шин сэргэлтийн бодлогын хүрээнд одоо хэрэгжүүлж байгаа гол ажлуудыг бас уялдуулъя гэдэг асуудал бол тавигдсан байл л шүү дээ. Тэгэхээр шин сэргэлтийн бодлогын хүрээнд тавьж байгаа бас нэг асуудал бол одоо байгаль экологи одоо дэмжиж яа, ногоон хөгжлийн болгоё. Тэр дундаа бас нэг сая мод, нэг бум мод тий, нэг тэрбум мод одоо хөдөлгөөнийг өрнүүлэх гэдэг асуудал байгаа. Тэгэхээр энэ тал дээр бол хятадын талаас дэмжиж ажиллая гэдэг санал ирхийсэн. Тэгэхээр энэ бол бас цаашдаа ямар боломж нөхцөлийг бүрдүүлэх вэ гэж харж байгаа бай. Тийм, тэгэхээр энэ асуудал хятад бол их тийм стан нөгөө цатан сагаар маажиж үг гэдэг шиг их тийм сонирхолтой асуудал юм байна. Ийм статистик байт юм байна. Дэлхийд таригдж байгаа дөрвөн мод тутмын нэг нь Хятад ард улсад таригдчихсан. Тэгэхээр энэ тал дээр маш их туршлагатай улаан улс гэсэн үг. За дээрэс нь энэ нэг бүм модыг бид нар зүгээр нэг утга учиргүй ингээд аваачаа тариад байгаа шинийг айгүй зөв эдийн засгчлуулах хэрэгтэй. Эдийн засгчлуулах хэрэгтэй. Тэгэхээр энэ хоёр улсын дундын бодлууд байна. Одоо Хятадын хувьд бол хойд улс нутгаас нь орж иж байгаа эзний нүүдэл тийм ээ. Манай одоо манай урд нутгийн маань өмд аймагуд юм байна. Одоо энэ цөлжилтийн асуудал. За энэ яг нэг дундын энэ нийтлэг асуудлууд дээр тэнд мод тариалах. За тэр одоо эсэн цөлжилтэнд усчлуулах, одоо говийг усчлуулах ийм төсөл хөтөлбөрүүд дээр бол маш их одоо анхаарлаа хандуулж энийг одоо хоёр талаас нь ажилт бүгдлөөж энийг одоо хөгжүүлж одоо цааш судалгаагаа хамтарч ажиллая гэдгийг илэрхийлсэн баг юм. Бусад одоо эдийн засгийн маш олон болон хөсөрүүд байна. Тэрийг одоо ишигжүүлж чиглүүлэх. За одоо бид нар бүр Монгол банкны дээр байдаг нөх СУУП-ийн дүргэл ярьдаг тий. Тэрийг өр биш урт хугацааны хөгжлийн асуудал болгож энэ дундын асуудлууд руугаа энэ хөс боломжтой хөсөрүүдийг одоо манайх бол одоо тэр СУУП-тэр бол төлөх гөрөнд орсон асуудал байхгүй шүү дээ. Бид нар ингээд төлөөд явхад бол эдийн засгийн потенциал бол аль хэдийн тэрэнд хүрсэн. Харин зүгээр тэр их хөсөрүүдийг одоо энэ дундын асуудлууд руугаа бид хийж болох юмаа гэдэг юм хоёр талаас бас ингээд ярилцсан. Дээрээс нь онцолж хэлэх юм бол энэ удаагийн альчлэмээр яригдсан энэ эдийн засгийн бид үтсийн асуудлууд дээр бид очмөнгөөг зээл тусламж хүсэв харилцсан ашигтайгаар ийм төслүүдийг одоо бизнесийн зарчим дээр суулж хөгжүүлье гэдгийг л бид нонцолж ярьсан баг тийм. За энэ зарчим бол мэдээж хоёр тал ашиг сонирхолтой явцсан нийцэж байгаа. За тэгээд үнэхээр тэр одоо бонд тэр том бид үтсийн энэ босоо коридорын асуудлууд бол зөвхөн манай хоёр орны асуудал биш улсын хоорондын харилцааны асуудал биш энэсээ бүс нутгийн ийм асуудал учраас одоо бид идэвхтэй одоо төлөвлөж байж чадна найдвартай одоо ийм транзит платформ байж чадна гэдгийг илэрхийлж дээрээс хамгийн сайн бид нар ойлгуулж чадсан бидний одоо сэлэрийн мэдлэг одоо маш сайн ойлгож хүлээж авсан гэж бид үзэж байна. Айлчлын үеэр яригдсан энэ бүх том төслүүд амжилттай хэрэгжээд хэлэх юм бол Монгол улсад ямар том давааг бид талтлаас ярьж байна. Өмнө нь жилүүдэд бид олон улсын дэмжлэгтэй хэрэгжих хэсэ олон төслүүдийг дотоод зохион байгуулалтнаас шалтгаалаад алдчихсан тохиолдол цөөнгөө. Тэгэхээр яг энэ төслүүдийг бид амжилттай хэрэгжүүлэхэд Монгол улс өөрсдөө улс төр болоод нийгмийн цэгийнхаа хэмжээ ямар зохион байгуулалтыг хамт хамтарч сайн хийх ёстой. Би энэ асуултыг та бүхний дунд тавьж байна. Тийм. Сая энэ Монгол хятадын ижвэрэн стратегийн төлөвлөлийн шатанд гаргана гэсэн энэ залт байна. Энэ бол зүгээр нэг
хоёр талын харилцааг хөгжүүлэх өргөжлүүлэх гэсэн ерөнхий юм өрөө заасан биш юм байна. Ягаад гэвэл зэрэг бид нар чинь төрөн стратегийн ижүүрэн стратегийн түншлэл төрхийн тулд өмнө нь бол 2003 онд бол сайн өршийн харилцан итгэсэн түншлэл, 2011 онд стратегийн түншлэл, 2014 онд ижүүрэн стратегийн түншлэл гэж гурван шат дамжаад өнөөдрийг хүрчээд одоо яг 8 жил болоод байна шүү дээ. Тэгэхээр энэ 8 жилийнхэн энэ хамтын ажиллагааны явцыг болоод энэ арга хэлбэрийг эргээд харах юм бол хуучирчжээ. Одоо хэрэг дээрээ бол хоцрогдчихжээ. Тийм учраас шин шатанд гаргая гэсэн ийм л өрөө дуудлага гараад ирлээ гэж би ойлгосон. Тийм шин шатанд гаргана гэдэг чинь энэ 21-р зууны энэ хөгжлийн хурдтай Монгол хятадын хамтын ажиллагааг уйлдуулъя. Нөө хятадын хөгжлийн хурдны галт тэргэнд Монгол улс яаж игээ зөвдөд ингээд суугаад бид энэ хамтаар уршаа хөгжих хэрэгтэй гэж. Тэгээд Си Цзиньпин даргаын одоо энэ гадаад худалдааны бодлого дотор 19 оноос хойш бүр эргэдэг байгаа нь бол заавал хятад хожно гэсэн үг ба. Хятад хохирлгүй а нөгөө тал хожчихвэл тэгэл хамтран ажиллах гэсэн юм өрөөл олон төвшүүлсэн шүү дээ. Дэлгэрэнгүй хандаа. Одоо хятадын импортын экспо гэсэн намар болгоны том үзэсгэлэн худалдаа яар мөдөр гаргасан юм онол баггүй юу? Одоо хятад хохирлгүй нөгөө улс хожих тухай. Тэгэхээр яг энэ төрхийн тулд яг хөөхтэй зэрэг өнөөдөр дотооддоо бид юу хийх ёстой юм бэ? Бид яг 90-ийн оны их бий болчихсон, төлөвшсөн, одоо өнөөдөр монголчуудын олонх нь дасчихчихсан, манай худалдаачид ганцгийн наймчтай хувьд бол яг хийгээд гарчихсан энэ ганцгийн найманыхаа ажлыг энэ 21-р зууны энэ цаг үеийн орчин үеийн хамтын ажиллагаагаар бол оруулах, шилжүүлэх, аль болохоор хурдан. Одоо өөрөөр хэлбэл Улаанбаатар хот гэдэг юм уу, аймаг хотын том төвүүд нь Эрдэнэ дархан нь бол одоо Лангуу, Дэлгүүр, Чингэлэг ийм худалдааны хот байхаасаа илүүтэй хамтын ажиллагааны ямар өөр боломжтой та одоо смарт хот болдг юм уу, смарт бизнес, смарт хамтын ажиллагаар бол орох хэрэгтэй гэсэн ийм шин шатны тухай яриад байгаа байхгүй юу. Тэгээд тэр жишг харилцаа болгоё гэж байна шүү дээ. Хятад бол өөрөө тэрбум 400 сая хүн, дэлхийн топ эдийн засгийн нэг юм. Тийм ээ, тэр хүч чадал нь бол багтахгүй. 15 зуун улстай хилж байгаа. Хамгийн урт хуурай газар газрын хилтэй нь Монгол. Гэтэ хамгийн жижиг хөршин 3.5 сая. Бус төршүүдийн дээр. Тэгэхээр зэрэг ийм жижиг хөгжиж байгаа 3.5 сая Монголтай энэ том хилээр хамтын ажиллагаа хөгжүүлээд тэр нь Монголд ашигтай тусаад Монгол нь илүү хожоод тэр нь олон улсын жишг харилцаа болоосой гэсэн ийм өрөө дуудлага одоо Бээжингээс яваад байгаа байхгүй юу? Энийг бид шүүрэл авах хэрэгтэй. Яруусаа манай төр засаг их хурл манай ард түмэн бүгдээрээ ингээл ухаалал орох хэрэгтэй байна. Одоо яг тэр хуучин сэтгэлгээ орох хэрэгтэй. Энэ лангууны энэ ганцхан нэмийн сэтгэлийг болох хэрэгтэй. Бидний ярилцах цаг ер нь дуусах шатанд орж байна. Тэгэхээр бүгдээр бас товчхан хариулъя. А энэ тал дээр бас Наранбаатар эдийн засгийн байр суурийг сонсомоор энэ тань нүүрсний салбарын одоо хөрөнгө оруулалт цаашдаа экспортыг нэмэгдүүлэх тал дээр яг энэ цаашдаа нөгөө байнгын ажиллагаатай байх нь очиж штэ. Тэгэхээр яг ингээд төсөл хөтөлбөрөө өргөжлүүлэх тал дээр яаж ажиллах шаардлагатай байгаа вэ? Тэр яг нүүрсний салбарыг хөгжүүлэхийн тулд бидний хэсэг нөхдүүд одоо бараг сүүлийн 10 жил Call Mongolia гэдэг хөрөнгө оруулалтын чуулга уулзалтыг зохион байгуулж байна. Тэгэхээр мэдээж одоо Орос улс биднээс нүүрс авдаггүй. Орос бидний хувьд өсөлдөгч. Пака төмөр зам байхгүй энэ цаг үеийг ашиглаад Орос манай орон зайг эзэлцээ. Тэг бид нар маш олон жил ярьсан. Тэгэхээр төмөр зам барьцсан одоо холбогдно гэдэг дайтер нь бол эргээд бид зах зээлийн сэргийхэн бололцоог бол бий болгож байгаа. За яг үнийг хэлэхэд бол судалгаа дуртахад манай яг өмнөсд байгаа экспортын баримжаатай уурхануудын жилийн хүчин чадал 100 сая тонн үрс. Баггүй юу? Олборлтын хүчин чадал үжээ биелэн болсон. Тэгэхээр хөрөнгө оруулалтын асуудлаар нүүрсний зах зээл дээр олборлтын шатнд бол хандчихад байгаа. За баяжуулах одоо баяжуулах гарах чадалтай нүүрсний хэмжээ бол нэг 35 орчим сая тонн хүрчээд байгаа. А гэтэл бид нэг 5-6 сая тонн нүүрс баяжуулж байгаа. Баяжуулаад экспортлж чадчихжээ шүү дээ. А тэгэхээр олборлтын одоо бэлтгэсэн хөрөнгө оруулалт нь хандсан энэ уурхануудын ашиглалт маш бага байна. Тэгэхээр төмөр зам, төмөр зам, төмөр зам, дахин төмөр зам. Юусе энэ бол манай улсын эдийн засаг одоо сумын одоо сайд байхдаа бас ярьжсэнтэй манай салбарын 10 тэрбумын эдийн засагтай ингээ гаццсан. Хэдэн жил болж байгаа. Дэд бүтц байхгүй гэсэн бол. Энийг 20 тэрбум болгоё, 30 тэрбум болгоё, 40 тэрбум болгоё. Энд бол ерөөсө төмөр зам, цахилгаан станц дэд бүтцийн л асуудал. Тэгэхээр саяны ерөнхий сайдын ажил бол яг энэний гарцын нээж байгаа нь бол одоо асар чухал. За манай одоо сая энэ гаргасан одоо шийдвэр
жимийн дагуу бол төрийн албаны нөхдүүд маань нэлээд хурдтай ажиллах шаардлагатай байгаа. За одоо засгийн газрын маань одоо зорилт болгож тавьж байгаа нэг одоо шин сэргэлтийн бодлогын асуудал бол энэ тавьсан бодлого хурдан хэрэгжүүлэх төрийн институт гэж. Энийг л бид нар хүлээж байна. Энэ бүх төслүүдийн төлхөрийг эргүүлээд моторыг насаахад бид юу хийх вэ? Нэм төрөл. Сэмэсэр дараа. Дотоод зохион байгуулалт яриад байгаа шүү дээ. Өөрсдөө нэг юм л болгоо шүү дээ. Бид рүү хэлсэн шүү дээ. Бид нар эхлээчтэйгээсээ хараад байгаа гэж. Бид нэш ихэхэн зур шилтгаж байгаа. Нэгдүгээр бид нар хэлсэн ярьсандаа багс та. Хоёрдугаар бид нар шахалгааттай багс та. Гуравдугаар бид нар тэр хамтын харилцаа шиг хамтаа яа гэдэг ийм ойлголтыг одоо бас суулгаж авах хэрэгтэй байна. Зөвхөн одоо шин баярхуу дарга дарга бүтээр бизнес хийлэгээ утга зөвхөн сумын язвар ташигтай баярхуу ташиггүй бол энэ явахгүй. Тийм учраас эн чинь ямар ч бизнесийн ажил хоёр тал хамтын эрх ашиг гэдэг нь явагддаг. Хоёр талын хамтын одоо ашиг гэдэг нь зайлшгүй яг энэ зарчмаар цаашаа явах хэрэгтэй байна. Ойлго. Хоёр дэх нь мэдээж төрийн бүтээмжийг сайжруулах хэрэгтэй. Төрийн албаны хүн суртлыг багасгах хэрэгтэй. Энтэй холбоотойсон авиргал хүн суртлыг бид эрс байхгүй болох хэрэгтэй. Ингэж л авиргалын эсрэг төрийн одоо энэ байгууллагыг дэвшилтэд одоо тийм бодлого сөрөс байлаа гаргаж олон жил ярьж байгаа. Одоо ингээд ярьж байгаа ч гэсэн иргэд магадгүй энэ ажил одоо яаж мэдэхгүй дээ гэж магадгүй. Гэхдээ бид хийх ёстой байна. Олон жил ирсэн учраас энэ удаагийн ерөнхий сайдын шин сэргэлтийн 6 бодлогын хүрээнд төрийн бүтээмжийг зөвлөх ажлыг бүр онцгойлон анхаарч үзээд ялангуяа хувийн хвшлээ тэмцсэн эдийн засгийн хувийн хвшлийн төлөвшлийн хүрээнд энэ хувийн хвшлээ одоо бас төр нь бол бодлогоор бүрэн дүрэн дэмжиж гол гол зохицуултуудыг төр хийгээд өгч. Усд ажилд нь төр бүтээ оролцоод байгаа гэдэг л ийм үзэл санааг хэлмээр байна. Ингэж л цаашдаа бид нар төрийн дэмжлэгтэй олон аж ахуйн нэгжүүдийн үүрэг оролцоотойгоор ажлын байршил нэмэгдэн хувийн хвшлүүдийн эдийн засгийн одоо боломж олдсон цааш өшөө одоо бас нэмэгдэж хэлэх ёстой л гэсэн байдлыг л одоо хэлээ да. Баатаргийн судлаач гэсэн энэ дээр тавихан байхын байр суурийг илэрхийлээч. За энэ удаагийн өвлийн 24-р олимпийн нээлтийн ажиллагааны ерөнхий найруулагчаар 2008 оны олимпийн ерөнхий найруулагчаар ажилласан Жан Имо ажиллаад тэгээд тэр 1-р сарын 28-нд хэвлийн багвал дээр нэг нээлтийн ажиллагааны нэг хэсгийг хэлсэн. Бигээс бид өнгөрсөн түүхийг өгүүлэхээс илүү ирээдүрөө хандъя гэсэн. Яг үүний дагуу нээлтийн ажиллагааны ерөнхий агуулга ийм хэлбэртэй явсан. За яг үүний нээлтийн ажиллагааны дараа Бүгднайм театрт улсын дараа Ши Жинпиний хэлсэн үгэнд за мөн манай Монгол улс Бүгднайм театрт улсын засгийн газрын хамтарсан мэдэгдлийн одоо 1-р тэр хэсэг дээр ч гэсэн заасан. Бүгднайм театрт улсад улс төрийн нэг шин тунхаглал гаргаж байна. За тэр одоо англиар GCI гэдэг байна. Даян дэлхийн хамтын хөгжлийн санаачлал гэдэг. За энийг дэвшүүлж байгаагийн гол үзэл санаа философи нь бол түрүүний олимпийн нээлттэй адилхан бигэс бид төсөнд хамтын оролцоо эдийн засгийн болон нийгмийн хөгжлийн үр ашгийг хамтаран хүртэлтийа гэсэн. Тэгэхээр энэ Бүгднайм театрын улсын удирдгчийн барьж байгаа энэ бодлого бол даян дэлхийн бусад улан орны ард түмэн хамтаран эдийн засгийн үр ашгийг хамтаран хүртээ хамтаар хөгжиё гэсэн энэ хүү үзэл санааг олимпиор дамжуулаад бүх дэлхийд бол энэ үзэл санааг бол түгээж байна гэж харж байна. Тэгэхээр энэ удаагийн ерөнхий сайд сайдын айлчлалаас гарсан үр дүнд бид зөвхөн хоёр хотлын хамтын ажиллагаа татгаа бүс нутгийн хамтын ажиллагаанд хамтаар оролцож үнээс үр дүнгэн хамтаар хүртэх боломж нэгдэж байна гэж бас нэг дэвшил хэлээ гэж бодож. Бүс нутгийн хамтын ажиллагааг хөгжүүлэхийн тулд цаашдаа юу нэг ямар бодлого гарч ажиллах юм бэ? Бас шин сэргэлтийн бодлого дээр тусгаж байгаа гол асуудлыг одоо бусад улс орнуудын бодлоготой уялдуулах тал дээр яаж ажиллах тал. Тийм сая Баатархан судлаач юу үгэлдэлгүй мундаг тодорхойлж хэллээ л дээ. Яг сая Олимпийн тэр өрөө бол яг л тэр байна. Энэ бол бас л яг бүс нутгийн эдийн засгийн хамтын ажиллагаа харилцаа шигтэй байх тэр зарчмыг яг үндсэндээ агуулсан тийм шийдвэр хүчээр гэдэг юм байна. Яг л тийм санаа л да. Тэгэхээр бид нар энтийг уялдуулах нь хамгийн чухал. За тэгвэл энэ асуудал өөр бас гинт яригдж байгаа асуудал бол биш шүү дээ. Энэ бол 10 гаруй жилийн өмнөөс л нэг бүс нэг зам. Энэ нэг бүс нэг зам дээр бол үндсэн санаа нь ерөөсөө энэ хятад улсын гадаад хутааны тээвэрлэлтийн үндсэндээ 70 гаруй % далайн тээвэрээр явдаг. За гэхдээ далайн тээвэр дээрх өөрсдөө оролцоо хяналт нь бол тэрээс яг эсэргээр маш бага хувьтай байдаг. За тэгээд одоо Тэнжинээс Европ руу явж байгаа тээвэр бол дунджаар 45 хоног явдаг. Одоо бол 2-3 сар болчиход байна. За тийм болвол ийм эдийн засгийн өөрсдийнх нь одоо шууд хяналтанда байлгаж чаддгүй ийм далайн тээврээр Евраз маань одоо эдийн засгийн өөрсдөө боомлогдож байна. Тийм учраас ядаж бид нар энэ бүс нутгийнхаа төвшөнд
хоорондын тээвэр логистик хорийн замаар хийдэг болё. Ийм одоо бүс нутгийн сүлжээтэй болё. Энийг бүгд бүрэн эзэмшдэг, бүрэн яндаг харилцан ашигтай ийм сүлжээтэй болё гэдэг ийм санаа байна. Энд бид нар өөрсдөө салшгүй нэг хэсэг нь байж чадах газар зарцуун байдал нь маш том капиталтай бид нар. Энийг бид нар эдийн засгчулж ингэж явах нь бидний одоо энэ цаг үеийн хамгийн том хариуцлага юм аа. Маш том боломжууд гэж байна. Одоо энэ боломжийг бод байдал болгох нь одоо бидний энэ цаг үед одоо энэ засгийн газар энэ хурд үр юм аа гэж ингэж харж байгаа. Тэр одоо цаашаага бид нар энэ боломжийг бод байлгах юм бол бидний хурд хэрэгтэй, цөөн байгуулт хэрэгтэй. Орсол дахиад бидний гол өрсөлдөж одоо юу цаг хугацаа л байна. Тийм учраас энэ бүх боломжуудыг бид бод ажил болгох хэрэгтэй. Ийм л одоо чухал цаг үе байна гэж та. За өргөцсөн цочдтой бүгдэд нь баярлалаа гэж хэлмээр байна. Бидний 70 минутын хугацаа өнөөдөр ихэнх зөв өнгөрчлөө. Өөрөө ч их том сэдв юм. Олон ч одоо амжилттай хэрэгжих төслүүдийг бид эхлэлийн тавь чадлаа гэдэг сайн ажлын үе бол үрдөнгөнд харлаа судлаачдын манд байрч тэр засгийн газраас нийслэлийн удирдлагуудаас элчингээс ч тэр бүгдээрээ энэ ажил бол үрдөнтэй байсан. Одоо хамгийн нь яригдээд байгаа бүх ажил биелэлээ олох ёстой шүү. Энэ дээр бид хамтдаа хичээж ажиллах ёстой гэдэг бол ярьлаа. Ер нь ярилцсан уусан дэлж нь хоёлаа. Энэ удаагийн хилцүүлгээр нийлдэлтэй хором хилцүүлгээр бид бүс нутгийн хамтын ажиллагаа ялангуяа бол хятад хоёр улсын харилцаа цаашдаа эдийн засаг болгон бусад чиглэлд харилцаагаа үргэлжүүлэх үр өгөөж хэрхэн тэлэх боломж байгаа мэй гэдэг тухай тодорхой мэдээллийг их сурвалж зочдтойгоо ярилцаж хүргэлээ. Нийлдэлтэй хором хилцүүлэгтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Баярлалаа үзэгчдээ сайн хамраарай.